би ч одоо Баян Онгор аймгийн Баян Булгах сумд төрсөн айлын 7-р хүүхэд. Аав ээжээс одоо эсвэлээ. Оо хүүхдээ хатаад хөдөөний хүүхдүүдийн адил одоо тэгэл манайх голзуу хүн суваа өхөр хариулдаг. Тэгээд одоо бас дасаг дээр тэг өглөө их хэрт тусдаг өхөр ураадаг. Одоо яруу тоглолтоо ноцолцсон. За сургууль зоглохлол яг тэгээд дотор байранд өссөн бидний үеийн хүүхдүүд ам дотор байранд байдаг байсан. Тэгээд нөө байрны хүүхд байрал даанч бас дээр нурал даанч гэдэг чинь тэгэл байранд тийм сайхан л үед байсан да. За энэ хүүхдөх байх юм бол ер нь их барилах дуртай хүүхд байсан. Манай одоо удам хэмэл ээжийн талд бол сумд нэлээ хэдрүүлсэн лисэн гэж хүн байсан. Манай ээж одоо ахыхын хүүхдэлтэй ахыхын хүүхдүүд замбаж юм лисэн гэж тийм удантай яг хүүхд байхдаа бол яг барилах их дуртай байсан. Тэгээд ер нь их дуртай байсан. Тэгээд хотод шилж ирээ нэг тодорхой одоо тэр хаана очиж бэлтгэлээх үе хаана яхаа тэрийгэ мэдэхгүй гэж яваал. Тэгээд зэрэгт яваал. Зэрэгтээ одоо цэргийн 3 жил байсан. Тэгэл 3 жил бас уухиантайгаа мосолтол Сэлэнгэд 3 жилийн алд хаасан. Тэгээ Сэлэнгэ аймгийн одоо барилддаг л байсан. Тэгэл тэгээ хойно одоо тэгэл зэрэг салгаж ирэл байж байгаа л нэг баригаатынхаа 2 дампын күтгээр 2 сайхан айц мань байдгаас барилгах дуртай. Тэр хоёр тоон барилж байгаа бүх их үздэг. Тэгж явж байгаа л манай тэр өгсөн бол орон сууцны тэрэст бааз дэрд нь очиргоо арслан санжаагүй айднаар тэгээд тэр үе найрамдлын өрөөний аварга шинэ болох тэмцээнд дорж эхлээл. Тэгээд тэндээс эхэлж одоо тэр бүхчүүдтэй танилцаал. Тэгээд барилж эхэлсэндээ ахмадтайгаа барилдаад тэгээд сумд анхудаа дөрвөлөө сумын за цол авчээлээ 83 онд. Үндэсний бүхийн бэлтгэлд 85 оноос эхлээд мөнгө арслантай зүг харин хэдэн жил бэлтгэлд гарсан. Одоо Хүрлбаатар заа. Тэгээ одоо тав хүн зүгээр сонирхолтой хөөж ярихад одоо энэ Баян Булгах гэдэг хотлын амралтанд хөвсгөлийн одоо өвчтөнд дэвжэ гэж анх эхэлж одоо байга тархан авраг дамдан авраг бадам сэрэж тухай Батэрдэн наачин Хүрлбаатар заа. Тэгээ би тэр одоо анхны гал гараад одоо гал энэ одоо асаажсан Хүрлбаатар заантай бол их олон жил бэлтгэлд сургалт гарсан. Тэгээ бэлтгэлээ сургалтыг бүх юу Хүрлбаатар заа бас гаргаал даадаг байсан бид нэрээ гэдэг дэмжлэг болдог байсан та. Тэгээ аймагт бол нэг төрүүлч 90 он төрүүлчтэй байсан юм аа. Тэгээд давхар унлаа гэжлээ би хүмүүстээр суудсан чинь унлаа гэжлээ засуул маваа явцсан. Тэгээд тэнд өвөн би өвөн яасан бол төрүүлч байсан. Тэгээд тэнийг жоох их харамсч байна. Би ч бас штанг үргэжсэн 2 жил 200 суудаг 200 300 татдаг байсан хэрнээ одоо барилахад би өстө одоо ярихад л би юуны барилдаан дээр цагаан сарын барилдаан 85 онд юм да. Бацвхгээд манай улсын начин ган болгоны бацвхгээд тэгээд нэгний даванд цагаан сарын барилдаанд одоо энэ спортын дүүд гараад тэгээд гараад ирсэн би ч нэг баримл шиг юм байсан. Бацвхөгч нэлээ арга дуу нэг тэгээд за би ч их сайхан тарл амархан аяхал юм бодсон. Тэгэл ганц шат гэл золоо хайс би одоо маш чанга болсон. Зэрэгтэй их алга байсан. Тэгээд тэр барилаа гэдэг нь ямар юм байв гэвэл тэр хүчтэй чинь юм биш барилаа гэдэг чинь юм байв гэдэг яг тэрний үгээр хэлсэн да. Адил ойлгочихсон байхгүй. Түүний сурсан тархам их гэдэг чинь 1000 мэх мэддэг мэх бөхөөс нэг мэхийг 1000 давтсан бөхөөс яаж гэд манай аваргууд ч ус ярьсан байдаг шүү дээ. Тэр бол яг үнэ. Тийм л тэгээ тэр улс удаас их тийм ахмад удаас их ер нь их залуу хөвчөд л бол бүхчилгүүд багш нар ч гэсэн одоо Монгол үндэсний хөвч одоо бараг 1000 жилийн хөвчтэй бөхш шүү дээ. За жудо хөх бол ер нь дэлхийн 200 гаруй орнд төгссөн энэ сайхан бүхийн төрөл байгаа. За нэг одоо дэлхийн авах шаардлага тэмцсэн бол хуучин 2 жилд нэг удаас одоо жил болгоо явдаг болсон. Ба жудо хөрөлд тэр дэлхийн олимпийн одоо наадмас л манай жудогийн тамирчид бол ариун их урагстай одоо 2008 оноос олимпийн анхны аварга тэгээ дэлхийн жудогийн анхны аваргууд ингээд төрсэн байгаа. За манай шанарын хувьд бол
Азийн хүүхдийн их наадам гэж 2000-д Оксфорд Түн Баяр гэж хүү анхны алтан медаль авсан. Жудо ойролцооны залуучуудын дэлхийн аваргын анхны мөнгө хүрлийг манай төмөр хүлэг Тэмүүлэн хоёр маань авсан. Тэгээ өсвөр үеийн анхны бас дэлхийн аваргыг манай олон улсын хэмжээний мастер одоо Цогтбаатар маань анхны ингээд дэлхийн залуучуудын анхны хүрэл медалийг авсан. Одоо энд нь бас би их баярлж бахархаж явдаг. Гоо энэ гоё шүү дээ. Энэ чинь одоо Олимп дэлхийн аваргууд байна. Төв дэлхийн аваргууд одоо ингээд 23 сарын дараа Олимпийн наадамд орох тамирчид маань хөтлөнд бэлтгэл сургуулийн одоо хэд хоногийн дараа бас дэлхийн аварга болох гэж тэнд орох тамирчид маань ингээд хийв. Энэ жилээр нь жоохон карантинтэй байгаа учраас их энд дээр хийж чадахгүй байна л да. Тий. Жудагийн одоо үндсэн бас философи гэж яриад. Одоо жуда энэ эхлээд энэ зааланд орсох үс ихтэй ёсолж орж ирээд тэгээд багштай ирж хүндэтгэл үз ёслон. Тэгээд дэмжин дээр харахтай ёслон. Үрсгчдээ ёсолдог. Одоо ёслогоор бүх юм ёслогоор гэдэг ёсоогоор дуусна. За энэ японочдод одоо ер нь тэгээд жуда барилдаа гэдэг бол өөрөө мундаг юм л да. Тэгээд тэр багштайгаа багшигаа хүндлэх, нөхдөө хүндлэх, хэн байх, хэн болох гэдэг хамгийн гол юм аа. Тэндээс одоо олж авдаг. Одоо хамгийн одоо их сайхан зөв зүйтэй сан хүмүүжл болгодог. Спорт байгаа. Чанар багш манай маг дүмө тасалж олж болчиход байхад одоо үндэсний тэмдэгтэй сургууль лагсан багш, доктор одоо авсарч өгч тэгээд одоо чи бол сургууль судлаад яг энэ үндэсний тэмдэгтэй сургуулийн тасалж олж байгаа юм. Төгссөн. Сайн тамирчин гарах юм бол бас нэлээд их юм үзэж сурах, судлах хэрэгтэй л да ер нь. Одоо шамдрын хувьд бол би тэр хүн болох одоо тамирчин хүн байх. Одоо тэгээд ямар ч амжилт гаргасан байсан. Одоо яг л Цогтбаатар гэдэг хүн яг л орж ирсэн Цогтбаатараараа л байх ёстой л гэж хэлдэг. Тэрнээс алдарт цолгчнээ авсан ч гэсэн тэр бол зөвхөн тодорхой хэмжээний зүгээр юу болохоос биш. Хувь хүн болов нэрэл байх ёстой л гэдэг одоо шанартаа одоо ингэж хэлдэг. Тийм ч байх ёстой гэж боддог байв. Одоо багштай нэг үнсүүл нь гэдэг шиг амжилт гаргаад хамгийн том юу хөндлөл гэж би боддог шүү дээ. Бүх хүн ямар байх ёстой юм бэ гэсэн нэг одоо тийм US тэгээ тэн дээр орчин үеийн бүх бол одоо хүндийн үргэлттийн тамирч шиг хүчтэй, гимнастикийн тамирч шиг уян гатан, шатарч шиг одоо ургуулан бод чаддаг байх юм бол жинхэнэ одоо жин бүх болно гэсэн тийм байдаг. Тэгээ 2008 оны Олимпийн наадам манай эхний жингүүд маань жоон тааруу байл та одоо гасах 100 кг жинд манай төвшин баяр одоо Олимпийн дэлхийн аварга Сүзүки гэж Японы одоо алдарт өх одоо төрүүлнэ гэсэн үнийг давхар хамбал одоо яг цэвэр ялаад хэснээс хахгуулаад манай Монголын ард түмэн тэр өдөр л барилдаа нэг дуустлаа араал Олимпийн одоо аварга болоход манай Монгол ард түмэн болноос нь үнэхээр баярлж байсан. Дээр дорго одоо тэр их бас нэг улс төрийн хөвч усны нэлээд хэцүү байдалд орсон байсан. Тэгээ тэр бол үнэхээр спорт гэдэг агуу гэдэг нь тэнд төрсэн одоо үнэхээр их сайхан үе байсан л да. Ард түмэн тэр бол хизээш мартагдах аргагүй тийм сайхан үе байлаа. Тэгээ манай мөнгө алдсан улсын наадамд нэг жил их сайхан бэлтгэл хийгээд ингээд ирсэн ирээд тэгээ тэр нэг аймгийн арслан тасчин сэр нэг үгэн байт юм аа. Тэгээ тэр хэлсэн та чи энэ жил ер нь их сайн байна шүү. Гогос мөнгө арслан тэгээ их сайн байна. Чи одоо энэ жил баг үзүр түрүүнд үлдэх нь байш гэсэн. Тэгээд өөр энэ тэгээд одоо нэг яагаагүй. Тэгээд барилдаад үзүүлсэн гэж байгаа юм. Тэр жилээ зөвлөд одоо баян мөнгө аврагтай барилдаа үзүүлчихэд дараагийн жил нь одоо маш их хилтгэл хийсэн гэж байгаа юм тэр чинь. Одоо штанг одоо хийгээл тэгэл өдөр болгон гүйгээл одоо 2 км одоо 2 км байсан 3 4 км гүйгээл одоо тэгэл бүх барилдаанд алсгалгүй барилдаал. Тэгээд 5 сараас шинэ ботаникийн цэцэрлэгтэй өөрөө нөгөө эрдэмтдийн одоо Улиас яваар мөчрөд Улиас яваар одоо өөрөө эрдэмтдийн ажил хийдэг байсан байхгүй одоо энэ хөтлөй одоо Улиасыг ихэнхээ тарьсан юм шүү. Тэгээд тэнд одоо нөгөө бие шараад одоо 5 сараас хэл шарсан гэж байна. Тэгэл одоо ийм их хилтгэл хийсэн юм чи би нодны тийм хилтгэл хийгээд ингээд одоо улсын хөдөлсөн юм чи ингэж хилтгэл хийсэн одоо би бол одоо энэ жил төрүүлнэ гэсэн зорилготой. Тэгэл
тасчин цаа хажуур 2 3 гэсэн ч юус тооч хараагүй гэж. Тэгээд ямар их олон ааштай юм бэ? Яхара одоо би тгийч хэлтэл хийчихэд ингэж яаж хаад одоо намайг юус. Тэгээд наадын дараа нэг 4 даваа 5 даваа одоо нэлээ явж 5 давчаа 6-ад энэ даваанд унсан гэж онцоол. Тэгээд гэрте очиод хэд хоног ерөөсө бэлтгэл мэлтгэл тим байгаа. Тэгээд 7 сарын 20-д нэг тэрч тээвэрчдийн 50 жилийн ой гэж том барилдаан болсон юм. Одоо юу чигээгүй сайхан амраад. Тэгэл амарчаал хүрээд ирсэн чил нөгөө таш унцхаа гүйж ирээд гүчи мөнгө чи өнөөдөр төрүүлэхэр байж шүү. Энэ ямар олон ааштай хүн бэ? Олон ааштай хүн бэ? Тэгж хилтгэл хийж бод намайг тоохгүй байгаа. Одоо бараг юу чиихгүй тийм кичнээ хоног гитчээд ингээд ирээд байж байгаа чинь гээд. Тэгээ тэр жил яг юунд байна Батэрдэн аврагч одоо тэгэхэд энд гарчиж байсан. Тэгээ Батэрдэн авраг төрүүлээд нэг морь авсан юм аа. Тэгээ морь бол бид нэр хөтлөө тэгээ явж лээс. Тэгээд дараа нь асуусан. Гөө чи мөнгө чи юунд ясны сайн бохон байна. Чи бэлтгэл чинь зөвхөрсөн байсан шүү чи. Чи одоо яг жинхэнэ таарсан маяг. Тэгээ өөрөө ярьжсэн л да. Миний ингээд бэлтгэл хийснээр байдгүй юм байна. Би одоо ингэж нэг том алдаж ясан шүү. Тэгээд биднэрт ярьжсэн юм. Тэгээд тэр бол одоо ч гэсэн биднэрт сургамж байдаг байхгүй юу?